Jerry, Jerry-гийн дүү хоёр нэг юм юм зүүд юм аа. За, ингээд зүчицээ. Тэгээд тэгээ уудын. За, мэдгүй, уугчнаас сүү уу, хамгийн сүүлд одоо бор хоолнд орохоос өмнө л уугчнаас сүү ууж исэн бах. Тэгс энэ мэдрэмж бол надад бол мартагдсан байна. Энэ уугчнаас сүү уух бол. Мэдгүй, одоо тэг гүйлд ингэ нугаал дүүрэж байгаа болохоор тэгэл ууя да. Тэгэхээс ш би нэг дуртай да, энээс уугаад байгаа юм бол байхгүй шүү. Яг л гүйлд ингэ нугаал дүүрэж байна. Хөө, энэ чи гарахгүй шүү. Аа, гараад энэ сорох юм. Энэ чи сорд юм уу? Мм. Сорохоор гард юм байна. Би зүгээр ингэхэд гардаг ах гэж бодсон шин. Тэгэхээр ингэжэж гарч байна. Ямар муухай дуурд юм бэ? Би арай л хүчтэй сараад тах шиг байна. Жохон хүүхдээс амар том их. Тэгээ том юу гэж хэлдэг вүлээ? Гагу. Энийг уухаар чинь баг ингээд хацраараа турах юм шүү, ингээд ингээд сорж уугаад ахлаар ингээд амар энэ хацар чилж өвдөж байна. Ингэж ууж яснаас задлаа томхон.